За эрхлэн сэмц газрын мэдээлэл өгүүлгийн ээлжид дугаар хэлж байна. За өнөөдөрхөн дугаараар бид Монгол улсын аюулгүй тэмцэж буй бодлого үйл ажиллагаанд олон улсын шинжилгээд үнэлгээ хийх сэдвийн хүрээнд мэдээлэл өгөх хүргэх гэж байна. За Монгол улсын аюулгүй эсрэг хэрэгжүүлж буй бодлого үйл ажиллагаатай газар дээрээ танилцаж үнэлгээ хийх зорилгоор эдийн засгийн хамтын ажиллагаа хөгжлийн байгууллагаас томилогдсон олон улсын шинжилгээний баг Стамбулын авилгын эсрэг үйл ажиллагааны төлөвлөгөөний мониторинг хийхээр манай улсад 2024 оны 4-р сарын 7-ноос 13-ны өдрүүдэд ажиллалаа. За манай улс Стамбулын авилгын эсрэг үйл ажиллагааны төлөвлөгөөнд 2012 онд нэгдэн орсон бөгөөд 2014 онд тус байгууллагын үнэлгээний баг манай улсын авилгын эсрэг үйл ажиллагаа эрхцүү орчинд анхудаа үнэлгээ хийж байсан юм а. За Монгол улсын анхны тайлан бид 2013-аас 14 онд хянуулан батлуулж байсан бол өнөөдөр 5-р шатны мониторинг хийхээр цуглаад байна. Өнөөдөр энэ хүн үнэлгээний багийн бүрэлдэхүүн болох Майя Андреа Пурте, Лок Грипун, Евгений Смирнов, Хойс Эргажи, Матус, Нойл Мерлит, Хатагтай Анка Журма, Урсудан Миклежи, Аман Явхал нар хүрэлцэн ирсэн байгаа та бүхэн танилцуулах таатай байна. За мөн Монгол улсын хөрлийн ерөнхийлөгчийн хамгийн газар, Засгийн газар хэрэглэх газар, хуульчлал дотоод хэргийн яам, иргэний нийгмийн байгууллага төлөөлөлд ирсэн байна. 2018 онд бол 4-р шатны үнэлгээ нь бол мониторинг үнэлгээ бол хийгдсэн. За 2019 онд бол Монгол улсад 4 бүрлэг бүхий 29 залц зөвлөмжийг бол ирүүлсэн байдаг. За үүнээс дурдах юм бол улс төрийн намын сав хүчлэлтэй холбоотой зөвлөмж. За дээрэс нь энэ авлигын гэмт хэрэгт тоногдуулж байгаа яллын бодлого маань ямар яваад байгаа юм. За энийг хэрхэн цааш нь сайжруулах ёстой юм. Эрхцөө уурштыг нь хэрхэн яаж сайн одоо бүрдүүлэх ёстой юм гэдэг байдлаар. За нөгөөд нь гэмт хэрэгээс авлигын гэсэн тодтолтой гэмт хэрэгээс хэрхэн уурсан сэргийлэх юм. Мөн шүглүүлэгч чинь эрхцүүн байдал буюу одоо мэдээлэгчтэй холбоотой эрхцүүлэн зохицуулалтыг бол Монгол улс зайлшгүй одоо энэ хууль эрхцүүлэн орчныг бол нэвтрүүлэх за мөн энэ хууль эрхцүүлэн орчныг батлах шаардлага гэсэн бол зөвлөмжийг бол хөрвүүлээд байсан. Одоо 4-р удаагийн одоо үнэлгээний үйл ажиллагаагаа бид нэр 4 жилийн өмнө бол дүрэгсэн байдаг. За тэгэхээр энэ сүлжээний багийнханд бол за сүлжээний одоо оролцогч талуудад бол Монгол улс өөрийн одоо тууштай байдлаа баттай харуулж нэг ялангуяа Стамбулын одоо үйл ажиллагааны төлөвлөгөөний мониторингийн хувьд бол баттай байр суурь харуулж ахиц гарсныг бол бид нарт онцлон тэмдэглэхэд баяртай байна. Үндсэндээ энэ сүлжээ маань бол олон жилийн турш нэрнээ маанаас хойш бол үйл ажиллагаа явуулж байгаа шүү дээ. Бидний зүгээс юу сайдр ойлгож байгаа вэ гэхлээр энд бол үндсэн хуулийн одоо шинтгэл бол явагдсан гэж ингэж ойлгож байгаа. Монгол улсад бид нэр 18 онд хүрэлцэн ирснээс хойш та бүхэн үндсэн хуультай шинэ нэмэлт өөрчлөлтүүд оруулсан гэж ойлгож байна. Мөн олон одоо хууль эрхцүүн одоо баримтчгүүдэд бол бас одоо авилгалтад тэмцэх асуудлаар холбоотой стратеги бодлоготой холбоотой өөрчлөлтүүд орж байгаа гэж ойлгож байна. 13 оноос хойш бол ийм үйл явц бол үрэнсэн гэж ойлгож байгаа. За тэгэхээр эдгээр нь бол үндсэндээ Монгол улс ирээдүйд авилгалтад тэмцэх үйл ажиллагаанд ямар шинэтгэлийг нэвтрүүлж ямар зорилгод хүргэж байгаа гэдгээ бол тодорхой томьёосон гэж ойлгож байгаа. За мөн дүнчлэн одоо та бүхний одоо явуулж байгаа шинтгэлийн талаар бид нар бас дүн шандан зилгээгээ хийсэн боловч та бүхнээс одоо өөрсдөө чинь байр суурийг тодорхой сонсъё гэж бодсон юм байна маа. За өмнөх 4-р удаагийн мониторингийн үйл явцтай харьцуулах юм бол 5-р удаагийн одоо мониторинг маань болсоо үндсэндээ илүү одоо норм нормад болоод одоо хэмжиж болохгүй зс үнэлгээний арга зүйг бол санал болгож байгаа маа. Олон улсын одоо сайн стандарт тогтоогдсон стандартууд бол шилдэг туршлагаар дээр одоо дөрөлж бид нэр чиглэлээр бол бенчмаркуудаар ярих юм байна. Энэ шинэ одоо арга зүйг хэрэглэхдээ бол Стамбулын одоо үйл ажиллагааны хөтөлбөрийн улс орон бүрийн одоо дэвшлиг хийсэн үйл ажиллагаануудыг бол илүү наривчлан одоо үнэлж дүгнэлт гаргахад бол их төвөгтэй болж байгаа юм. Тэгэхээр мөн улсад орнуудын хувьд ч гэсэн эдгээр бенчмаркуудын дагуу шалгуур үзүүлэлтийн дагуу ажиллахад их төвхөн болж байгаа. Аливаа улс маань авлигын эсрэг бодлого үйл ажиллагаа явуулахдаа бол мэдээж одоо дотоодын болон гадаадын өргөн хүрээний судалгаа шинжилгээтэй тийм ээ өөрийн одоо үндсэн эрхцөөн тогтолцоо болон ард иргэдийнхээ сэтгэлгээч гэдэг юм уу бүх зүйлд тааруулсан бодлого үйл ажиллагааг бол явуулдаг. Гэхдээ ер нь мэдээж гадны байгууллагын буюу гуравдагч талын одоо мониторинг судалгаа гадны өнцгөөс харахад бол альва зүйлс маань шал өөрөөр харагддаг. Тэгээ энийг бид нар бол бүгд мэдж байгаа. За тийм ч учраас энэ дэлхийн улс орнуудын хувьд бол зарим төрлийн юм чухал мониторингийн механизмуд байдаг. За үүний нэг нь бол одоо энэ
Стамбулын үйл ажиллагааны төлөвлөгөө буюу энэ эдийн засгийн хамтын ажиллагаа хөгжлийн байгууллагын гишүүн улсуудын хоорондох энэ нэг мониторингийн механизм байгаамаа. Олон улсын шинжээчд Стамбулын авилгын эсрэг үйл ажиллагааны төлөвлөгөөний 5 дугаар шатны мониторинг хийх ажлын хүрээнд Монгол улсын авилгатай тэмцэгчүү бодлого шүүх эрх мэдлийн байгууллагын болон прокурорын байгууллагын бие даасан байдал, шүүгдүүлэгчийн эрх зүйн байдал, бизнесийн шударга байдал, ашиг сонирхлын зөрчил ба хувийн ашиг сонирхол хөрөнгө оруулагын мэдүүлэг, авилгатай тэмцэх тусгаарлсан чиглэл бүхий байгууллага, авилгын гэмтрийн ял ханагдуулалт зэрэг нөхцөл байдалд дүн шинжилгээ хийх зорилгоор холбогдох байгууллагуудын төлөөлөлтөд уулзалт ярилцлах хийлээ. Нийт 9 бүлэг бүхий үнэлгээг бол хийж байна. За уг энэ 9 бүлэгт маань бол шүүх эрх мэдлийн байгууллагатай холбоотой, прокурорын бие даасан байгууллагатай холбоотой, авилгын гэмт хэрэг, авилгатай тэмцэгчийн үүрэг бүхий байгуулгын үйл ажиллагаатай холбоотой, бие даасан хараат бус байдалтай холбоотой, за мөн дээрээс нь төрийн худалдаа авах ажиллагаатай холбоотой, ил тод байдалтай холбоотой, за бизнесийн ёс зүйн шударга байдалтай холбоотой гэсэн 9 бүлэг бүхий үнэлгээг болол холбоотойх шинжээчтэй баг бүрэлдэхүүн хөрөлцөөрөөд аргачлалаараа үнэлгээг болов хийж байна. За энэ жилийн үнэлгээний онцлог нь өөрөө юу байх юм бэ гэхээр аргачлалнаа шинжлэгдсэн байж байгаа. Өмнө нь болохоор тухайн улсын хууль тогтоомжийн хэрэгжилт, авилгын эсрэг одоо тэмцэх чадах нь ямар байгаа юм бэ гэдгийг үнэлээд тэр дээрээ тулгуурсан зөвлөмжийг бол өгдөг байсан. Өөрөлд зөвлөмжийн хэрэгжлүүд биелэлтүүд яаж хэрэгжсэн бэ гэдэг дээр л төвлөрсөн ажлууд үнэлгээ өгдөг байсан бол одоо энэ шинэ аргачлалаараа яадаг гэсэн бэ гэхээр тухайн орны хууль тогтоомж, авилгатай тэмцэх байгууллагын чадвах, за мөн авилгын эсрэг хууль тогтоомжууд тэдгээрийн хэрэгжилт нь ямар байгаа юм бэ гэдгүүдийг нь тус тусад нь категорор нь үнэлээд одоо индексчүүлэх байдлаар үнэлгээ өгдөг. Өөрөөр сол болон сайн байгаа талуудыг нь харьцуулж харгалахаар ийм ацуулах юм боломжтой болгоод ингэж үнэлгээ өгөх аргачлал шинжлэгдсэн байгаа. За үүний дагуу бол Монгол улс нь одоо үнэлгээ хийлгэж байна. Механизмын маань одоо арга зүй бол олон улсын стандартад нийцсэн байдаг учраас Монгол улс маань бас энэ олон улсын стандартаас дутахгүй мөн нээлттэй одоо байгаа үйл ажиллагаагаа дутагдaltaй байгаа асуудлаа цаашаа төлөвлөж байгаа үйл ажиллагаанууд маш нээлттэй явуулдаг, маш нээлттэй одоо энэ мониторинг багт гаргаж өгдөг гэдгээрээ бас тодорхой асуудлуудаа гаргаж ирч чаддаг, сайн талуудаа одоо олж харж чаддаг ийм одоо мөргөн хүрээний давуу талтай байгаа. За мөн Монгол улс маань бол хамгийн гол нь нээлттэй одоо ил тод байдлыг хангаж энэ олон улсын төвшөнд бас бусад улсуудыг хянаж мониторингийн ажилд нь бол оролцдог, шинжээчээр оролцдог. Тэр утгаараа бол олон улсын стандартад нийцэж одоо үр дүнтэй сайн ажиллаж байгаа гэсэн үг. Шинжээчдийн баг тусгаалсан хөтөлбөрийн дагуу улсын хурлын тамгын газар, ерөнхийлөгчийн тамгын газар, засгийн газрын хэрэг эрхлэх газар, хууль зүйн дотоодын яам, сангийн яам, эдийн засгийн хөгжлийн яам, Монгол банк, шүүхийн ерөнхий зөвлөл, улсын ерөнхий прокурорын газар, үндэсний аудитын газар, төрийн худалдан авах ажиллагааны газар, улсын бүртгэлийн ерөнхий газар, Эрдэнэс 5-7 хувьцаат компани, Эрдэнэ төвлөрт төрийн өмч төвлөрийн газар, Transparency International, Globe International зэрэг төрийн болон төрийн бус байгууллага, за мэрэгжлийн холбоод, хувийн хөвшил хэвлэл мэдээлэл, бие даасан шинжээч, золын улсын байгууллагын төлөөллийг оролцуулан гишүүн орнуудын баталсан аргачлалын хүрээнд үнэлгээний асуултуудад хариулт авсан юм. Стамбулын үйл ажиллагааны төлөвлөгөөний улсууд гэж 23 улс гэдэг баха 23 улс гишүүнтэй ийм гол зүүн Европ болон Төв Азийн улсуудыг хамарсан ийм арга хэмжээ байгаа юм. За энэ зорилго нь бол ерөөсөө энэ улсуудад өөрөөр улсад одоо нөрлөд байгаа авилгын авилгатай тэмцэхэд туслах мөн зарим талаар одоо стандарт тогтоох ийм зорилготой байгууллага. Тэгэхээр Монгол улс бол энд амрагдаад ер нь 10-аад жил болчлоо. Гэхдээ яг хөөс өмнө бас нэг 2 удаагийн үнэлгээ нь явагдсан учраас сүүлийн 3-4 дугаар үнэлгээнд Монгол улс оролцож байна. Тэгэхээр энэ бол ачаалагдталтай. Яг тэгэхээр үндсэндээ энэ амрагч байгаа 23 улс бол бүгд социалист улс, ихэнх нь социалист улс байж байгаа. За дарссан. Тэгэхээр яг энэ шилжилтийн цаг үетэй холбоотой энэ авилгын гэмтрийн бас өөрийн шинж яг байдал нь бол бас нэг нийтлэг байгаад байгаа юм. Нийтлэг тийм. Тэгэхээр тэмцэх, үүндээ тэмцэх арга тактик, техник ч гэсэн бас ойрлцоо байх хэрэгтэй. Тэгэхээр улсууд нэг нэгнийхээ туршлага, сайн туршлага нь авч нөгөөд нь хэрэгжүүлж байна. А нийлж бас төлөвлөгөн дээр ажиллаад бас амжилттай тэмцэх юм техникүүдийг гаргаж байна. Тэгэхээр энэ бол манай улсын үед бол нэгэн цавлагтай хийх тэмцэн одоо сэтгэл санаа шулуудаад бүгд ажиллаж байгаа энэ үед бол энэ чухал төлөв хэц
дэмжлэг бол үзүүлнэ. Тэгээд Монгол улс маань бол 2012 оноос хойш энэ мониторингийн механизмд орж бол ажиллаж байгаа хэд хэдэн удаагийн мониторингийг бол хийлгэсэн. Маш үр дүнтэйгээр бид нартай бол хамтран ажилласан байгаа. Тэгэхээр манай мониторингийн гол зорилго бол тухайн улсыг одоо тухайн улсын засгийн газарт авлигын эсрэг тэмцэх тэмцлийнхаа зорилгод хүрэхт нь бол туслах зорилготой байгаа. Тэгээд мэдээж одоо авлигаас үүдээд одоо хуульт ёсонд одоо гажуудлыг үүсэх гэдэг юм уу, иргэдийн эрх зөрчигдөх зэрэг маш олон талын сөрөг нөлөөтэй байдаг. Тийм учраас одоо бид нар энэ төрлийн мониторингийг хийж бас тухайн улсын засгийн газарт нь зөвлөх, туслах юм чиг үүрэгтэйгээр бол ажилладаг юм аа. За энэ удаагийн мониторингийн маань багт бол Португал, Румын, мөн Европын сэргийн бослох хөгжлийн банк зэрэг одоо байгууллага одоо улсуудын төлөөлөгчнөр одоо мониторингийн шинжээчээр бол ажиллаж байна. Тэгэхээр энэ мониторингийн маань үр дүн нь энэ оны 9-р сард эдийн засгийн хамтын ажиллагаа хөгжлийн байгууллагын бүгд хурлаар одоо Парис хотод бол батлагдах ёстой. Одоогийн байдлаар бол бид бол тайлангийн үр дүнг ямар байгаа талаар бол хэлэхэд эрт байна. Ягаад гэвэл одоогор бол бид одоо холбогдох байгууллагуудтай уулзаад одоо мониторингийн асуултуудын хүрээнд бол мэдээллүүдийг цуглуулж анализ хийдэг хийж байгаа шатн дээрээ явж байгаа маа. Шинжээчдийн хувьд болохоор энэ удаагийн үнэлгээний аргачлалтай холбоотойгоор яг тухайн тийм заалттай, ийм зохицуулттай хууль тогтоом шинжлэгдсэн бодлого журам гарсан байгаа ч гэсэн яг энэ яаж хэрэгжиж байгаа вэ? Бод практик нь юу байгаа вэ? Яг тодорхой шийдэгдсэн кейс одоо хэрэгж маргаан яг эцлийн шийдвэрлэгдсэн зүйлсүүд байна уу? Хууль зөвлөлд болж гинүү? Бос шалгуур шаардлага хангаж гинүү үү гэдэг дээр нэлээд төвлөрч ажиллаж байгаа харагдаж байгаа. Тэгэхээр өөрөлдөл Стамбулын үйл ажиллагаа байдлын сүлжээс төлөвлөгөө маань зөвхөн улс орнуудын хувьд тогтоомжтой одоо институтүүдийг сайжруулахаас гадна хэрэгжилтийг яг бодтой шаардж байгаа юм ах нүлэний аргачлал шилжсэн байгаа нь харагдаж байна. 2019 онд эрүүлээд исэн зөвлөмжүүдээс дуртагд бол харьцангуй манай Монгол улс бол сайжирсан үзүүлэлтүүд бол сая үнэлгээний явцд бол харагдаж байна. За энийг дуртах юм бол одоо мэдээлэгч хэрэгцүүлэн байдлыг хамгаалах хууль бол хуулийн төсөл бол байгаагүй явчаад өнөөдөр бол ажлын эсрэг гараад улсын хурлд бол өргөн барихаар бэлтгэл ажлыг хангаад байж байна. За энэ хүрээнд ч зэгсэн одоо холбогдох хууль тогтоомжийн заалтууд дээр нэмэлт өөрчлөлт оруулах тухай за ажлын эсгийн бүрэлдэхүүнд тухайн одоо энэ хуулийн төсөлтөй холбоотойгоор сайжруулах талаар саналлыг одоо хургулах боломжтой юм. Одоо шинэлэг санаачлалуудыг олон улсын шинэ одоо энэ сайн дурчлалуудыг бол нэвтрүүлэх чиглэлээр маш хаач холбогдолтой бол зөвлөгөө зөвлөмжүүдийг бол өгч байна. За мөн дээрээс нь авлигын гэмт хэрэгний ялга нэгтлэлт чиглэлээр бол манай Монгол улс сүүлийн одоо 2-3 жилийн хугацаанд бол нэлээдгүй хэдэн томоохон өөрчлөлтүүдийг оруулсан. За үнэлгээний явцад энэ өөрчлөлтүүдийн талаар бол шинжээчдийн баг танилцуулгууд бол нэлээд цаашаалтад бол хүлээж авсан. За мэдээж хэрэг бол аливаа нэгэн хууль тогтоомж байна шууд одоо бүрэн төгс гэдэг ч юм уу юм болох боломжгүй. За дээрээс нь шаардлагатай заалтууд цаг үеэд байгаа энэ дээр өөрт нэмэлт өөрчлөлт оруулах зөвлөмжүүд бол өгч байна. Авлигын гэмт хэрэгтэй хийх тэмцэлд бүх нийтийн оролцоо чухал гэдгийг олон улсын шинжилж донцолж байна. За тийм ч учраас хууль эрх зүйн орчин, бодлого тодорхойлогчдийн итгэх оролцоо, төр, хувийн хөвшил, иргэний нийгэм, иргэдийн оролцоо гэд бүхэл чиглэлд нэгдмэл санаа зоригтой байж, авлигын гэмт хэргийг бууруулах боломж бүрд хүчтэй юм аа. Гомдол мэдээлэл хүлэн авах бас 110. Нууцыг чанлан хадгална. Авлигатай тэмцэх газар. Авлигатай тэмцэх газрын мэдээлэл өгүүлгийн сэтгэв булангаараа бид Монгол улсын авлигатай тэмцэжгүй бодлого үйл ажиллагаанд олон улсын шинжээчд үнэлгээ хийсэтийн хүрээнд мэдээллийг хүргэлээ. За харин одоо дотоод гадаад төвдөө хүлээ авч үзнэ. Авлигатай тэмцэх газрын дарга тэргүүн комиссар Даштава 2024 оны 4-р сарын 18-ны өдөр Америкийн нэгдсэн улсын Азийн сангийн суурин төлөөлөгчөөр томилогдсон Сара Тиолрийг хүлээ авч уулзлаа. За улс төвийн талууд өмнө нь хамтран хэрэгжүүлсэн арга хэмжээ цаашд хэрэгжүүлэх хамтын ажиллагааны талаар санал солилцлоо. Талууд шинээр батлагдсан авлигатай тэмцэх үндэсний хөтөлбөртөө уялдуулан иргэний нийгмийн байгууллагыг чадварчлуулах, авлигатай тэмцэхэд иргэний нийгэм, иргэдийн оролцоог нэмэгдүүлэх, авлигын шалтгаан үслийг тогтоох судалгааг явуулах зэрэг чиглэлээр хамтран ажиллах боломжтой гэдэгт санал нэгджээ. Авлигатай тэмцэх газар нь 2012-оос 2014 онд Азийн сантай хамтран засаглал ил тод байдлыг дэмжих төслийн хүрээнд харилцан ойлголцлын санамжчиг байгуулан хамтран ажиллаж байсан бөгөөд 2021 оноос хойш хууль бус уул уурхайн үйл ажиллагаатаа тэмцэх чадварыг хөгжүүлэх төслийг хамтран хэрэгжүүлж байна. Авлигатай тэмцэх газрын мөрдөн шалгах хэлтсээс Сүхбаатар аймгийн засаг дарга болон иргэдийн төлөөлөгчдийн хурлын дарга тэргүүтэй холбогд албан тушаалтнуудыг газрын тухай хуулийг зөрчиж бусдад давуу байдал олгосон байж болзошгүй үндслээр шалгалтын ажиллагаа хийж байна. За энэ асуудлын хүрээнд прокурорын байгууллагын зөвшөөрсөн хэмжээнд хэвлэл мэдээллийн хэрэгслүүдэд дараах мэдээллийг хүргэлээ. Сүхбаатар аймгийн засаг дарга нь
За нэр бүхий улсын хурлын гишүүний үйлдвэрийн эзэмшлийн Сүхбаатар аймгийн Баруун Урт Сүмийн 3 дугаар багийн нутаг дэвсгэрт байрлалтай 6700 м квадрат мөн 1359 м квадрат хэмжээтэй 2 байрлал бүхий газрын зориултыг нь өөрчилж газрын тухай хууль болон газрын эзэмшиг ашиглах эрхийн гэрчлэгээ олох журмыг зөрчиж одоо бусдад давуу байдал бий болгосон байж болцсошгүй. За мөн Сүхбаатар аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын дарга нь өөрийн эрх мэдэл албан тушаалын байдлаа уруулан ашиглан тендерт одоо шаардлагатж байгаа эд зүйлийг өөрийн одоо эд хөрөнгийг нийлүүлэх замаар өөртөө болон бусдад давуу байдал бий болгосон байж болцсошгүй гэдэг юм. Нөхцөлөлт тогтоогчо. Сүхбаатар аймгийн удирдлагын албан тушаалтнууд нь гэмтэлгийн замаар олсон хөрөнгөө нун дадлах зорилгоор өөрийн хамар бүхий хүмүүсийн банкны данс, картыг ашигладаг. Захуу хөргөлийн хоол хүнс бараа баяр ёслолын үеийн бэрхшээлтийг албаны эрх нөлөөгөө ашиглаж хүнсний дэлгүүр үйлчлэгээний төвүүдээс авахтаа хууль бус орлогоор нөхөж төлдөг зэрэг нөхцөл байдлууд мөрдөн байцаалтын шатнд тогтоогдчихэ. Авлигын гемтэрийн гаралт ихтэй нэгэр усад авлигын гемтэрээс үчирсэн хохирлыг олж тогтоох уран хавьжил ихчмтэй ийгдэж байна. Тухайлбал нэгэр ус авлигын иргэн мөрдөн байцаалтын үр дүнд 30 сая долларыг хүмүүнлэгийн яамд ажиллаж байсан болон төр дүтгэц зүйсэн албан тушаалтнуудаас хураан авсан гэж мэдгэжээ. Тус улсын хүмүүнлэгийн яам нь ядуурлалтад тэмцэх үүрэгтэй хэдиж үр дүнгээ ажилтдаг учраас шалагддаг үндэс болсон гэдгийг эдийн засаг санхүүгийн гемтэрхтээ тэмцэхээр мэдгдсэн байна. Уг мэдгдэлд хуурам эхлэх гемтэрийн сүлжээг илрүүллээ гэж тодтогжээ. Нэгэр усын авлигатай тэмцэх газар нь Дэлхийн банкны ковидын үеийн зээлийн мөнгө хөрөнгийг зориултын бусаар ашигласан байж болзошгүй гэдэг үндслээр шалгалтын ажиллагааг үргэлжлүүлэн хийж байна. Нэгэр усын ерөнхийлөгч Боола Тинүбү 1-р сард хүмүүнлэгийн хэрэг ядуурлыг бууруулах яамны сайд бета идүүгийг албан тушаалаас нь төлөвлөлжээ. Дурбаны дээд шүүх хөл бөмбөгийн дэлхийн аврах шалгаруулах тэмцээний үеэр ажиллаж байсан цагдаа нарын байрыг заллан эхэлж авлигын хэрэгт холбогдсон 9 сэжигтний хэргийг хилцгийг хойшлуулжээ. Учир нь шүүхийн өмнөх хурлыг зохион байгуулахын тулд хэргийг хойшлуулсан талаар мэдгэдэгтэй хэргийн ялагдагчдад нь цагдаагийн болон өндөр албан тушаал хашиж байсан хүмүүс багтаж байсан бөгөөд хулгайн гэмтэр, заллан, авилах, мөнгө угаах, уурамч бичүүгээр нь бүрдүүлсэн хэрэгээр дор хаяж 275 хэрэгт урагтагдж байна гэжээ. Хэргийн тухайд 2009 оны 3-р сараас 2010 оны 4-р сарын хооронд үйлдсэн гэх бөгөөд 2010 оны Өмнөд Африкийн хөл бөмбөгийн дэлхийн аврах шалгуулах тэмцээний үеэр цагдаагийн албагчдад зориулсан орон байр худалдан авахдаа төрийн санхүүгийн удирдлагын тухай хуулийн заалтыг ноцтой зөрчсөн байна. Энэ хэрэгт буруутгаж буй цагдаа нар 47.3 сая рубиний үнийн дүнтэй гэрээ тендерийг хуурам эхэлж хууль бусаар авсан гэж буруутгаж байна. Товш аппликейшн. Төрийн байгууллагуудаар үйлчлүүлэхэд хүндрэлтэй байна уу? Тэгвэл өөрийн авч байгаа төрийн үйлчлэгийг сайжруулахад санал өгөх боломж эргэн бүрт бий боллоо. Яаж гэж юу? Товшиг товш. Төрийн байгууллагуудаар үйлчлүүлэхэд тулгардаг асуудал, хүндрэлүүдийг цаг тухай бүрт үнэлэх боломжийг танд олгоно. Таны хаана амьдардагаас үл шалтгаалан хаанаас ч товшиг ашиглах боломжтой. Таны санал бүртгэгдснээр тухайн байгууллагын дутагдал, үйлчлэгийг сайжруулахад бодтой хувь нэмэр болох болно. Товшиг гар утсандаа хэрхэн татах вэ? Та Play Store болон App Store-оос гар утсандаа суулган ашиглах боломжтой. Эргэн таны хувийн мэдээллийг тус аппликейшн бүртгэдэггүй учраас та өөрийн үх саналыг нээлттэйгээр илэрхийлж болох юм а. Товшиг хэрхэн ашиглах вэ? Эргэн та гар утсныхаа байршил загчийг асаах, эсвэл хайлт хэсгээс өөрийн үйлчлүүлж буй байгууллагыг сонгон, тухайн байгууллагын үйлчилгээнд эрэг үнэлгээ өгөх бол лайк, сөрөг үнэлгээ өгөх бол дислайк товчлуурыг сонгоорой. Та саналаа өгөхдөө нийтлэг гардаг асуудлуудаас шууд сонгож санал өгөхөөс гадна өөрийн сэтгэлийг бичих боломжтой. Тухайн байгууллагын үйлчилгээний талаар таны үлдээсэн санал сэтгэлийг бусад иргэд дэмжиж байвал үнэн, дэмжихгүй байвал худал гэсэн сонголтоор үнэлэх боломжтой. Бусдын дэмжлэгийг авсан таны саналын мөрөөр холбогдох арга хэмжээ авах юм. Ингээд л болоо. Тухайн байгууллага нийт хэдэн удаа эрэг үнэлгээ авч, хэдэн удаа сөрөг үнэлгээ авсан талаарх мэдээллийг иргэд чөлөөтэй харж олно. Мөн тухайн байгууллагын удирдах албан тушаалтнуудад байгууллагынхаа үйл ажиллагааг сайжруулах болон авлигатай тэмцэх газраас төрийн байгууллагын үйл ажиллагаандх хүнд суртал ямар шалтгааны улмаас үүсч байгааг цаг тухайд нь бодтойр үнэлэх, тогтмол тандалт хийх боломжийг товш олгож байна. Төрийн үйлчлэгийг төвжрөлгүй болгож, авлигын эсрэг нэгтээ шүглээ үлээ. Товшиг товшаарай.
За авлигын тэмцэх газраас 14 оног тутам бэлтгэн хүргэдэг авлигын тэмцэх газрын мэдээлэл төрлийн ээлж дугаар энэ хүрээд өндөрлж байна. За өнөөдрийнхөө дугаараар бид Монгол улсын авлигын тэмцэх бодлого үйл ажиллагаанд за олон улсын шинжилчдэд үнэлгээ хийх хүрээнд мэдээллийг хүргэлээ. Дараагийн дугаараар уулзлаа. Түр баяртай.